За, hi vlog. Өчигдөр тэгээд тэмцээн үзээд орой эгч нартайгаа уулзаад гэртээ нэг 12 өнгөрөөгөөд ирсэн. Тэгээ өглөө 7 гэж сэрээд одоо 9 өнгөрч ийн. Тэгээд одоо хэл рүүгээ явж гин, багш 11-ээс хүрээд ирээрэй гэсэн. Тэгээ бас алхчихъя гэж бодож байна. Кардиогоо сайхан хийнгээ. Угаасаа яг алхвал нэг цаг 30 минут гарan алхдаг болохоор тэгээ гараад явж байна. Өнөөдөр жоохон тийм бөхөвдөө өдөр байна. Бороо орж магадгүй шинжтэй байна. Тийм, тэгээд өөр чи өнөөдрийн төлөвлөгөө бэлтгэлээ хийчээд орой хоёр найзтайгаа уулзана гэж ярьсан байгаа. Тэгээ тэр хоёртойгоо уулзах байх. Энэ тиймэрхүү. Намрын сэрүүн орой чигш. Тийм дуу байдаг лөө. Байдаг тийм. Намрын сэрүүн орой хүйтэн кофе уугаад эхэлж байна да. За, 4 цаг бэлтгэл хийсний эцэс уураг уух гэж байна. Өлсөж гинөө. За, одоо багш бид хоёрт уураг найруулж өгч байна. ICO-гийн уураг. Одоо хүмүүс яг тэмцээний их ер нь ойртсон бол За, баярлалаа. Тэгээ уургаа гоё бүлээн усны Дээрээс нь уугаа, энээс авчих. За. Гоё нөө. Амт нь аймар гоё. За, бид хоёр зулаа сетлээд хийж байна. Өнөөдөр full body дасгалууд хийж байна. Нурууны булчин харуулъя. Алж байгаа зү. За, яг энэ нурууг харуулъя. Одоо гоё таанд ороод борлоод ирэх юм бол за яг энэ нуруу бас нэлээд гоё ялгарал нь харагдаад эхэлнэ. Тэгээ тэнд бол аймар алцгар цоомоо байна. Дасгал хийхээс илүү таахалсан гэх л болж байгаа шиг байна да. Өглөө 8 цагт жим дээр ирээд, биш ээ, 8-аас бэлтгэлээ эхлээд тэгээ одоо 4 болж байна. Тэгэхээр нийтдээ 8 цаг бэлтгэлээгээ тэгээ сүүлийн 2 цагтаа кардио хийгээд дууслаа. Тэгээ одоо хоол иднэ. Би ихтэй ер нь жоохон зузаан л байгаа. Яг тий. Тэр одоо хоол идэх чинь. Ногоон цайтай. Чийж мах ногоон цай. Минийх энд тэр ногоотой. Бид хоёрын буфет бол. Хэдэн өглөөнөөс хойш бэлтгэлдээ байж байж Одоо л тэгээ хоол баг идэх. зэрэг кардио хийгээд тэгээд үндсэн бэлтгэлүүдээ хийж байгаад тэгээд сая дахиад 2 цаг кардио хийж байгаад нэг юм хоолтойгоо солиоч. Дундуур нэг яг нэг уургаа ууж Тийм. жоохон ирч ороод. Баярлалаа, нөгөө хоолоо идэж байгаа даа. Баярлалаа. Баярлалаа. Энэ хэсэг өстой гоё харагдчих шин. Бид хоёр одоо бие борлуулах танан руугаа явж байна. Алхаад жимээсээ гараад. Хөөхөн нөгөө тоглодог тоглоомны хэсэг хэсэгтэй тэгснээ сууж мууж тойрч сууж болдог хөөрхөн юмтай. Тэгээ энэ саяхан нээгдсэн юм шиг үлээ. Аа, Би бас ирээд гоё юм шиг. Яг паркын хажууд юм байна. Ааха. Аймар хөөрхөн. Гоё нөгөө хосод болзож молзол бас хөөрхөн Тийм аа. газар юм тий. Дулааханд. Яг энэ намрын нөгөө бүх юм шаргалтаад аймар гоё өнгөтэй харагдчих шин. Ааха. Тэгээ тэр хаалга шиг юм хумнаас аймар хөөрхөн байгаа тэр. А, тийм шүү дээ. Ингээл Жигэн надаас арай түрүүлж Монголд ирсэн болохоор надад харин миний гайд. Тэгээд тэндээ нэг би чамайг аймар хөөрхөн тэр тоглуулдаг юмар тоглуулъя за юу. Тэндээ бас нэг тоглодог аймар хөөрхөн юм хумтай юм байсан. Яа, гадаа ихтэй яаж байхад аймар гоё ядчих Хоёр бүр өдөржингөө бэлтгэлээ хийж байгаад агаар одоо л хянсгалж байна. Гараад ирсэн чинь борооны дараа бүр аймар гоё болчихсон. Тэгээ Одоо нар тэнгэр мар гараад. цэлмэг бүр яа. Галзуу галзуу. Хэрвээ бид хоёр дэглэмгүй байсан бол өстэй энүүгээр гоё смути уугаал зарим мар мэдээл Тэгээд нэг сүүн зарим байрмаг. Би нээрээ тэр сүүн заримыг бүр яа бүр аймар тийвч. Харин тэр гэхдээ аймар гоё амттай байсан. Тэгээ 1000 төгрөг одоо хэд болсон бэ? 2500. Пэ. Чи одоо яриа тэмцээний дараа хамгийн түрүүнд юу идэхийг хүсэж байна? Би юу? Яг гэхдээ би одоо л аймар энгийн л юмнууд хүсэж байна. Зүгээр овоос мовоос л хүсэж байна. Тэгэхдээ яг тэгж боддог. Харин тий. Гэхдээ яг ингэж боддог мөртлөө яг тэгээ тэмцээний дараа юу овоосоо бараг тоодоггүй. Харин тийм тэгдэг штэ. Би бол аймар гоё өрөм тэгээд шинэ хайрсан тийм боорцтой. Оо, шинэ өрөм яг нөгөө нэг тогооноос дөнгөж гарсан. Тэгээд л өөр гоё юм боорцог идмээр санагдаад. Яг нэг тийм гэрээн боорцог тий. Яг гоё тийм хар нөгөө юутай талх. Одоо самартай талх. Нөгөө яг энэ талх чихрийн тийм талх гэдэг шүү дээ. Мэргэд тэрэнд бас аймар дуртай. Намайг тэрийг авчраарай гэсэн. Тийм үү? Тий. Мэргэжээс хөөх хөөх юм дуртай. Тэгээ гоё цагаан идэ. Айраг. Айраг. Тэг зүгээр давраад яваад идэг нөөц. Энэ хаваарх орчин аймар хөөрхөн бүрдүүлсэн. Энэ орчин бүр ёстой гоё энэ манайхаа. Одоо би та хэдэд харуулъя. Үу. Хөөрхөн нуур мууртай тий. Тийм, хөл маа. Аа, тэгснээ нэг хөөрхөн жижигхэн гүүр мүүртэй. Тэгээ энүүгээр орой морой алхахаар аягүй хөөрхөн юм. Тийм шиг байна. Энэ одоо өдөө талбар гоё л байна яг гоё цаг. Тэгээ эндээс ингээ Шангрила харагдаж байна. Манай хосууд бол гоё ирж болзаал. Тэ? Л гоё л юм. Тэгээд энэ алхаж байгаа жоохон үедээ байвал доошоо үхрэл орчих юм шүү. Хөөрхөн тоглоом шүү. Үгүй. Одоо би чамайг энд суугаад тоглуулна. Одоо би энэ дээр сууна. За та бүхэнийхээ газар ирчлээ.